Монгол Улсын ерөнхийлөгчийн бэлгэдсэнээр дэлхийн наадам дэлгэр сайхан болж өндөрлөлөө. Хэдийгээр хурцнаар төөнж хүй долоо худагт гантай хуурай байсан ч шандаст хурдан хүлэг морьдон тоосоо өргөн хурдалж хиймэл ногоон дэвжээнээ хүчит бүхэн эр бяраа хүчлэн жүдогтой сайхан барилдлаа. Тавьсан сум нь эрчтэй мэргэн харавсан хасаа нь онцтой байж Монгол наадам дэнж хотолцуулан сэтгэл баясгалаа. Тулгар төрийн 2224 их Монгол улсын 809 ардын хувьсгалын 94 жилийн ой үндэсний их баяр наадмын барилдаанаас нийт 6 начин 2 харцах цолтон төрж наадамчин олонний хийморийг бадраалаа. 512 хүчит бөх барилдаж Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат Хан Хэнтий аварга, уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн хангард спорт хороо, Хэнтий аймгийн цагдаагийн хэлтсийн бөх, улсын харцах Энхтөгсийн Оюунболд 9 давж Монгол улсын арслан цол хүртэж, Увс аймгийн Давст сумын харьяат улсын арслан Пүрэнтөгс үзүүрлэж таахын аргагүй уран барилдааныг үзүүлсэн юм а. Даяар дурсагдах далай даян дархан аварга Бат Эрдэнийн өлгийн нутгаас ийнхүү тулгар төрийн 2224 их Монгол улсын 809 ардын хувьсгалын 94 жилийн ой үндэсний их баяр наадмын хүчит бөхийн аварга тодорлоо. Жил жилийн наадам өөр өнгө, өөр содон дурсамж үлдээдэг. Энэ наадамд залуу бөхчүүд хүч бяраа үзүүлэн манлайлсан бол сурын харваанд гэр бүлийн хоёр түрүүлж цэц мэргэнээ гайхууллаа. Халх сурын харваанд эрэгтэйчүүдээс спортын мастер Батбаатар, эмэгтэйчүүдээс улсын мэргэн Энхтунгалаг нар түрүүлсэн нь эхнэр нөхөр хоёр бөгөөд улсын наадамд анх удаа нэг гэр бүлээс аваргууд төрсөн тохиолдол гарлаа. Энэ жилийн харвааны эрэгтэйчүүдийн төрөлд 250, эмэгтэйчүүдийн төрөлд 90 гаруй харваач цэц мэргэнээ сорьсон юм. Тэгвэл шагайн харваанд улсын үлэмж дархан мэргэн Шинэбаяр ахлагчтай Өмнөговь аймгийн засаг даргын тамгын газрын баг түрүүллээ. Шагайн харваанд 50 багийн 452 харваачид оролцож мэргэн хараа овсгоо самбаагаа уралдуулсан юм. Жил жилийн наадамд оролцогч харваачдын нас улам бүр залуужиж байгааг энд онцлох хэрэгтэй. Энэ жил Монгол шагайн харвааг дэлхийн соёлын өвд бүртгэсэн нь Монгол наадмыг дэлхийд таниулах бас нэг хөтч нь болж байна. Хүү долоон удагт хурдан морьдын тоос босож соёолынгийн тоосон дарагдаж энэ жилийн сүлд хиймориос сэргээх гэсэн түмэн олон сайхан наадцагаалаа. Соёолынгийн их хурлыг үзэх гэж Монгол улсын төрийн тэргүүн тэргүүтэй гурван өндөрлөг үздэг уламжлалтай хэний морь хурдлахыг тэсэн ядан хүлээсэн наадамчдын сэтгэлийг энэ жил соёолон насанд Монгол улсын тод манлай аваач Ганбаатарын зээр дүрээ магнайлан түрүүлж түмэн олноо баясгаж торгон жолоогоо өргөлөө. Ийнхүү бүхэн хүчтэй харваачид нь мэргэн морьд нь хурдтай Монгол наадам зуны айгам халууныг ч үл ажран тухтай сайхан болж наадмын төгсгөлд тэнгэр багандан боссон наадмын тоосыг хур бороо даран хөх тэнгэр ивээлээ. Монгол хүн бүр бие эрүүл, ухаан саруул, эрдэм хөрс, хийморь толгойтой байж эх орон маань цэцэглэн хөгжихийг элэг ерөөл өргөж үндэсний их баяр наадам өндөрлөж байгааг уламжлалъя. Төрийн нуруу түвшин түмний заяа өөдөө.